Надад итэг хайрт нь хоёлаа бүх зүйлсийг давна. Одоо хэдий хэцүү байгаа сайхан өдрүүдээр нь орчлон ертөнц төгс шүү дээ. Надад байгаа чи дээр нь надад чи чамд би бодохоор бол гайхалтай. Ай чамдаа би чинь хатуу үгсийг хэлж магадгүй. Гэхдээ тэр бол зөвхөн чиний төлөө ойлгох нь чухал. Гэнэн залуу нас ч гэлээ ганц л олдох амьдрал ч гэлээ хэн хэнийг олсон болохоор хамгийн чангаар атгах хэрэгтэй. Чамайг сонгоно хайртай минь. Зүгээр л надад итгэж чадах уу? Тэр нэгэн зуны үдэш анх би танилцсан. Тэгэхэд гайхаж билээ яагаад ийм хэлдэг гэж. Яагаад намайг ийм байхад надад харьцаж байгаа гэж. Хэн ч ойлгодоггүй намайг чи л надад ойлголцсон. Хэн ч намайг бүтэн сонсдоггүй чи л сонссон. Хэн ч намайг үнэлдэггүй чи л намайг сайшаасан. Хэний ч мэдрүүлээгүй өрчнөө сайхан зүйлийг мэдрүүлсэн. Хэний ч хүрч чадаагүй хэмжээ чи л надад хүрсэн. Өнгөрснийг ардаа орхиод хамтдаа урагшилцгаая. Өнгөрсөн бол өнгөрсөн шүү дээ, тэд нь орхицгооё. Хүүхэд байсан нандин байсан дурсамжуудаа аваад, хайртай гэсэн хаарам гэсэн дурсамжуудаа аваад, хамтдаа байж болох хамгийн дуртай газрыг олоод, хамгийн нандин тодхон дурсамжуудыг бүтээхээр, бие биенийхээ мөрөөдөж ирсэн ирээдүйг бүтээхээр энхрийн найдан чамайг хүлээд явхад би бэлэн байна..